Өнөөдрийн амгланг айлтгая. Өдөр томлогооны асуудлыг шаардах хэрэгсэн байгаа. Энэ асуудлаар сая ерөнхий сайд болон засгийн газрын хэрэг газрын дарга нартай уулзалтж үүсэт байгаа нөхцөл байдлын талаар ярилцлаа. Нөхцөл байдал бол ерөөсөө л хууль ёсыг сахиулах иргэдийн сонголтыг гүнтэх тухай асуудал байсан. Энэ дээр бидний гол анхаарал тавьж байгаа зүйл юу гэхээр Сүхбаатар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын үр дүнгээр болсон гарсан үр дүн хүлэмжшөөрч засаг даргын томлогооны тухай асуудал. Хоёр дахь асуудал нь Баянзүрх дүүргийн Ялтай голсон үр дүн хүлэмжшөөрөх тухай асуудал. Гурав дахь асуудал нь орон нутгийн сонгуулийн үр дүнгээр 12 суманд ялсан сумын засаг даргаыг хуулийн дагуу томлуулах тухай асуудлаар бид нэр сая бүлгийнхээ нөхдөдөө зөв сан солилцлоо. Нэг л зүйл байгаа. Ерөнхий сайд өөрөө хэлсэн улс төрийн ажил, засгийн ажил хоёр тусдаа шүү гэж. Өнөөдөр бол энэ сонгуулийн үр дүн 8 сарын дараа засгийн ажил үргэлжлэх ёстой. Энэ өөрөө улс төрөө сангид байх учраас байх ёстой учраас энэ томлогоо яаралтай хийхийг бид нэр шаардсан. Тэгээ энэ дээр бол бид нар бас гайгүй агцд хүрлээ гэж ингэж ойлгож байгаа. Ер нь бол эх 7 оногт бид нар энэ томлогоотой санал зөрүүлэлтээ асуултуудаа дахин хамтран үзэж ажлын хэсэг байгуулж нэг тийш нь болгоё гэдэг дээр бол санал нэгдсэн байгаа. Сумдын одоо энэ цөөхөн үлдсэн сумдын засаг даргын маргаантай асуудлыг нэг тийш нь болгож томлогоог нь бол нэг тийш нь бол дуусгая. Засгийн ажлыг үргэлжлүүлэх тасалбарыг үйл ажиллагаа хангая гэдэг дээр бол санал солилцож ойлголцсон гэж ингэж бид хүлээж авчээ. Хэрвээ энэ асуудал цаашдаа эх 7 оногт шийдэгдэхгүй бол бид нар эх 7 оногт улсын хурлын суулган дээр халаа сэлгээ томлогооны асуудлаар асуулга тавих болно. Энэ асуулга бол манай эх хурлын гишүүн болд тавьсан байгаа. Энийг үргэлжлүүлэн сонсон. Шаардлагатай гэж үзвэл энэ манай орон нутгийн намын гишүүдийн бухимдал, иргэдийн бухимдал, иргэдийн хурлын төлөөлөгчдийн сонгуулийг үл хөндсөн байдлыг эсэргүүцсэн цаашдынхаа тэмцлийн хэлбэрт орно гэсэн ийм нөхцөл байдал үүсэж байгааг бол бид нэр ойлгож байгаа. Тийм учраас эхний уулзалт бол үр дүнтэй болсон гэж үзье. Эхний уулзалтын үр дүн эх 7 оноос гарна гэсэн найдвараар өнөөдөр бид нэр энэ уулзалтыг өндөрлүүлээд та бүхэнд энэ мэдээллийг хийж байна. Ер нь цаашдаа энэ арчилсан Монгол уран иргэдийн сонголтыг хүндэтгэх ёстой. Нэгдүгээр, хоёрдугаар улс төрийн үйл ажиллагаа дууссанд бол засгийн үйл ажиллагаа үргэлжлэн ард иргэдийн амжиргаа нөхцөл байдлыг хангах нөхцөл болцоог засгийн газар цааш нь үргэлжлүүлээд яг хуулийн дагуу авчих ёстой гэдэг шаардлагын дээр байгаа гэдгийг бол та бүхэнд мэдээлье гэж ингэж бодсон. Хурдж чадахгүйгээс болоод оныхоо төсвийг хүртэл баталж чадахгүй байдал төрж байгаа. Хэрвээ хууль бус сурал хийгдээд оны төсөв батлагдахгүй бол тэндх иргэдийн амжиргааны асуудал, тэндх сургууль цэцэрлэгийн амьдралын асуудал, эмнэлэг үйлчилгээний асуудлууд бүгд зогсож байгаа. Төрийн албан хаагч нар цалингаа авч чадахгүй байдал төрж байна. Орон нутгийн бусад тийм ээ энэ иргэдийн амжиргаатай шууд холбоотой нийгмийн үйлчилгээ тасалж байгаа учраас энэ бол олон сумдууд, энийг бид нар том жижиг аймаг сум гэж үзэх ялгарч болохгүй шүү дээ. Энэ бүх байдлыг ажиллагаа үргэлжлүүлж байгаа бол бид нар анхааралтай авах ёстой гэж хэлж байгаа. Баянзүрх дүүргээр мөн адилхан сая та бүхэн бас түрүүхэн болсон шүү дээ тийм ээ. Тэгээд энэ сонголтыг нь одоо шүүхэд өгч өөрчлөх ордлого хийдэг тийм ээ. Илт давуу ясан ялтыг үгүйсгдэг ийм одоо урангу зүйлийг бид нар дахиж гаргаж хизээч болохгүй. Энэ яо яонда ямар үр дарга төрөх үү гэхээр энэ цөөхөн хамтаа монголчуудын хооронд хагарал тэмцэлтэй байна тийм ээ. Бивэндээ үүл үтгэлцэх, бивэнийгөө сүмсэн болгож харах ийм сөрөг урд гарах үүсэх нөхцөл бол дэгдэж байгаа нь өөрөө буруу гэж бид юм шиг харж байгаа. Тийм учраас энийг яаралтай шийдэх хэрэгтэй гэж. За баярлалаа.